Чингэлтэй сангийн нархан дүүргийн захын хороодод үйлчлдэг 10 гаруй дэлгүүрээр ороход талх хувааж наран цэцгийн тос грамлаж байгаа нэгч дэлгүүртэй таарсангүй. Иргэдийн худалдаа авах чадвар баг зэрэг буурсан ч гэлээ арайч талх хувааж авъя гэсэн иргэд байдаггүй гэж дэлгүүрийн худалдагчдын зүгээс мэдэгдэж байна. Одоохондоо тийм гарахгүй л шүү дээ. Зурагтаар ч юм уу энэ тэнд одоо нөө талх хувааж идэж байна манай монголчууд гэсэн яриа гараад байгаа байхгүй. Тэгээ дэлгүүрийн бас яг дэлгүүр ажиллуулж байгаа хүмүүсээс тодруулъя гэж байна. Аа одоохондоо тийм байхгүй л байна. Манай энэгээр бол арайч одоохондоо талхмал хувааж зарж байгаа юм байхгүй юм л да. Энэ авд ерөнхийдөө танаа дэлгүүр шиг тийм үеийн авийн дэлгүүр талх хувааж зардаг уу? За мэдхгүй. Талхаг бол одоо хуулах юм мэдхгүй. Гэхдээ манайд ер нь талх хувааж зардаг уу? Талх хувааж авъя гэсэн иргэд ирдэг уу? Би нэг суудгу болонгууд атрыг сайн мэдхгүй. Ажил хөдөлмөр хийж байгаа хүн хизээд идэх хоолтой байдгийг дэлгүүрийн худалдагчдын зүгээс онцолж байгаа маа. Баг дунд орлоготой иргэдийн хувьд хоногийн хоолоо танахтаа тулаагүй гэдгийг илэрхийллээ. Хоосон хонж байгаа бол ерөөсөө хүнээс үдсэнд орвол өөрөөсөө үдсэх ёстой гэж би өндөр насны хувьд үздэг. Би 70 хэд наслаад явхтаа яах вэ? Хоолгүй хонжсон удаа надад байхгүй. Тэгээд энэ өлсөж байна, цангаж байна гэдэг байгаа хүмүүс бол үнэхээр ажил хийдэггүй. Ер нь гудамжаар явж байхад ажлын зар зөндөө байдаг. Ажил давна гэсэн зар зөн. Тэр зарын дагуу очиод ажил хийхэд гэдс өлсөхгүй, гэд цатгалан хоолтой хонно штэ гэсэн ийм боломжтой байдаг. Өөрийнхөө болцооны хэрээр хөдөлмөрлж лээвэл болцооны л амьдрал штэ, өөрийнхөө хэрэнд амьдрал штэ, тийм ээ. Би бол хувьдаа бодоход бол ард түмний амьдрал сайхан байна уу? Тэгж их ядуураад одоо юу гэдгийг тэгтлээ хоос оноод байгаа юм байхгүй. Ялангуяа энэ арчилсан нам ялснаар энэ 4 жилд бол их хил зүйл хийлээ шүү дээ. Сонгуулийн сурталчилгаагаа намууд хийх нь нээлттэй боловч иргэдэг худал мэдээллээр турхих нь оновчгүй гэдгийг энэ мэдээгээрээ сануулъя. Иргэдийн зүгээс зам дагсан хөгжил монголчуудад ойрхон ирсэн гэдэгт итгэлтэй байгаагаа ч илэрхийлж өгсөн юм а.